сонгуул олон хүний хүч оролцоотой бүтдэг онцлогтой үйл ажиллагаа. Улс төрийн нам нэр дэвшигчдийн төлөөлөөс бүрддэг байсан бүх шатны сонгуулийн байгууллагыг улс төрийн тэмцэл талцлын талбар болгохгүй зөвхөн хуулийн хүрээнд үйл ажиллагаа явуулах нөхцөлийг бүрдүүлэх зорилгоор сонгуулийн хороолоод зөвхөн төрийн албан хаагчдыг ажилуулах болсноор сахилга ба хариуцлага ажиглагчдын тоо буурахгүй нэмэгдэж тогтмол ажиглах эрх зүйн орчин соёл хэдийн төлөвшжээ. Ажиглагчид иргэний нийгэм хүний эрхийн байгууллагын хөндлөнгийн хараат бус санал дүгнэлтийг үйл ажиллагаанд тусгаж байгуулж мэдээллийн тохиомлыг эрхлэн гаргаж эхэллээ. Бид бүх мэдээллийг ил тод нээлттэй байлгахыг зорж байна. Сонгуулийн ерөнхий хорооны цахим хуудасд Монголд анх удаа сул хараат ерөнхий хорооны байрнаас лед дэлгэцээр олон нийтэд нээлттэй мэдээж ажиллаа. Системийг нэвтрүүлэхдээ сонгогчдыг 12 насны ангиллаар хүүс оршин суугаа хороо сум багаар харуулах сонгогчдын бүртгэлийн програм дэлхийн бусад улсуудтай харьцуулахад монголчууд сонгуулийн идэх оролцоо харьцангуй өндөр байдаг ч эрс буурах хандлага ажиглаж байгааг анхаарахгүй өнгөрч болохгүй байна. Монгол улсын ерөнхийлөгчийн 2021 оны ээлж сонгуульд 60%-аас орчим хувийн үзүүлэлттэй сонгуулийн эрс явагдсан ба улсын их хурлын 18-28 дугаар тойргийн нөхцөл сонгуулийн эрс зарим хэсэг сонгогчдын нийгмийн жагсаалд гүйцэтгэсэн нийт сонгогчдын 50 буюу түүнээс дээш хувь санд хураалтанд оролцоогүй тул эрс хүрээгүй 131 хэсэгт нэмэлт санд хураалт явуулсан. Эрс оролцоонд цар тахлын нөхцөл байдал удирдлагын шинжтэй хүчин зүйл нөлөөлсөн байхыг өгөөсгүй ч сонгуулийн эрс анхаарах ёстой зүйл мөн хэвээр байна. Манай зарим судлаачдын судалгааны дүнгээс үзэхэд Монгол улсын нийт сонгогчдын талаас илүү хувь нь 20-с 39 насны залуу сонгогчд бөгөөд тэд улс төрийн идэхгүй байдлаа улс төрийн нам улс төрчдөд итгэдэггүй, найдвар төрдөггүй гэж тайлбарсан байдаг. Энэ нь олон талд оролцоо шаардлагатайг илтгэж байгаа юм а. Үндэсний статистикийн хорооны 2020 оны тоолгын дүнгээр Монгол улсад 122,300 иргэн гадаадд орсон сууж байна. Тэдний 100 орчим мянган нь 20-с дээш насныхан буюу Монгол улсын их хурлын 2020 оны ээлж сонгуульд дорн Тэнтийн аймагт сонгогчдын тоотой тэнцүү юм. Өөрөөр хэлбэл гадаадд орсон сууж байгаа энэ сонгогчдын маань тоо яг одоо хүн ам ихээхэн төлөрсөн дорн Тэнтийн аймгийн нийт сонгогчдод тоотой тэнцүү байна гэсэн. Өөрөөр хэлбэл цаашид гадаад орсон сонгогчдын тоо 2 аймгийн хэмжээний сонгогчдод дүүцэх хэдий ч оролцоо хангалтгүй байгаа. За энэ нь бол 2012 оноос 2021 онд хооронд явагдсан 4 сонгуульд 7394 сонгогч оролцохоор бүртгүүлж 5618 сонгогч гадаад амьдарч байгаа сонгуулийн насны иргэдийн 5.6% нь сонгуульд оролцох саналаа өгсөн байдаг. Өөрөөр хэлбэл энэ 122 мянган сонгогчдын маань 5.6% нь л одоо сонгуульд оролцсон ийм дүнтэй байгаа юм. Энэ нь цаашид бид санд хураалтын шинэ арга хэлбэрийг сонгогчид санал болгох хэрэгтэйг харуулж байгаамаа. Үүний нэг хэлбэр нь сахим санд хураалт. Цаашид сонгуулийн үйл ажиллагаанд орчин үеийн технологийн дэвшлиг ашиглах сахим санд хураалтыг нэвтрүүлэх саналыг улсын хурлын цахим бодлогын байнгын хороонд 2021 онд хүргүүлсэн эрх зүйн орчиг шинжлэх шийдвэр гаргана гэдэгт бид нар найдаж байна. За сонгуулийн төв байгууллагын зүгээс дараах зорилтыг одоо дэвшүүлж байна. Нэгдүгээр ард нийтийн санал асуулгын болон сонгуулийн тухай хууль тогтоомжийг нийтэд тайлбарлан таниулах, сонгогчдын боловсролыг дээшлүүлэх, энэ талаар сургалт судалгааны ажлыг өргөн сар хүрээтэй зохион байгуулах. Хоёрдугаар сонгуулийн үйл ажиллагаанд дах орчны үр дүнд орон зай, хүний үйл ажиллагааны самаралтай байдлыг багасгах. Хөгжлийн бэрхшээлтэй 3-дугаар хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг сонгох эрхийн хэрэгжилтийг бүрэн хангах ажлыг зохион байгуулах. 4. Сонгуулийн сахин мэдээллийн
сангийн дата мэдээллийг эргэлтэнд оруулах чиг үүрэг бүхий сонгуулийн мэдээллийн сан бүрдүүл. Өөрөөр хэлбэл сонгуулийн төв байгууллагынхаа дэргэд бол ийм мэдээллийн сантай болж ажиллах нь одоо биднэрт их чухал байна гэж тавьж байгаа. Энэ бол одоо бидний төсвөн мөнгнөөс болоод одоо жилээр ухраад байгаа ийм асуудал байгаа. Энэ 24 оны сонгуулиас Улсын хурлын ээлж сонгуулиас өмнө бол энийг шийдвэрлэх болохгүй байгаа. За 5 сонгуулийн оролцоо идэвхтэй нөлөөж буй хүчин зүйлсийг сааруулах. Энэ бол олон төрлийн хүчин зүйлүүд байгаа. Ямаараас сонсож байгаа. Сонсож байна. За өнөөдөр энэ өдрийн амгалан хэлсэн. Сонгуулийн төв байгууллагын 30 жилийн мөр байрын төлөв. 이 이틀째 앞면으로 겹쳐 좋은 얘기 줬지 서울 위치는 요즘에는 마트로 지금 덕들이 미친 망배들 여러분 나면 따라서 이 놈은 선구일이 주인 여러 샤트다가 내야지 없기 만화 선구도 내야지 있은 동안 마시 더도서 미친 거야 우닉 선거지 боловсрал сэтгүүлдээ цаашдаа цуглуулгаад гарвал иргэдэд бас хэрэгтэй болов гэж би ойлгож байна. Хоёрдугаар хүн чимэд Баатрийн сонгуулийн тогтолцоонд ардтан мөн түүний өмцөн хууль буруутай юу гэж юм. Үтэл гарсан. Энэ үтэл үтс сурталчилсан ном биш. Сонгуулийн үтс санааг сонгуулийн үе шаттайгаар түүний бодит байдлаар тайлбарласан ийм ном байгаа. Тэгээд энэ номыг цааш жоо амьдруулж, түгээн тарааж, ховлж, олшруулж, сэтгүүлдээ гаргуул зүгээр ухаа гэж үзсэн. За өнөөдөр хурлын онцлог бол өнгөрсөн одоо ирээдүйн цаг дээр дэлгэн нардарыг тодорхой ярьлаа. Сэдв бол одоо ирээдүй гэж. Одоо цагийн тухай би товчгоо юм байна. Сүүлийн 30 жилд манай сонгуулийн систем алхамаар урагшиж хөгжиж ирсэн. Яг одоо улс төрчдийн оролцоо иргэдийн сонгуулийн нэгдэх шалтгаалж сонгуулийн хуулийн заалтыг говьлох, өөрчлөх гэж оролдох янзын асуудал асуудал. Ихтэй сонгуулийн тогтолцоо улам боловсруулж, улам сайжирсаар ирснийг хэлэх ёстой. цаашдаа цахим системийг нэвтрүүлэх дараа ярьж байна. Энэ бол маш чухал. Түүнээс гадна гадаадын зарим орны туршлагаар шуудан бүс их ашиглаад байгаа шиг байна. Тэгээ энийг бас оролцуулах, тооцох ямар тогтолцоо байдгийг энийг анхаарах ёстой. За одоо зөвдөр нэг анхаарах ёстой нэг зүйл бол парламент улс төрчид сонгуулийн ерөнхий хорог их сонсдог болмоор байна. Парламентын төсөл гаргадаг, сонгуулийн хорооны төсөл гаргадаг гэв юм байлгүйгээр сонгуулийн хорооны анхаарах санаачлагыг улсын хурлыг анхааралтай сонсож дүгнэж байна. Тэгэхгүй 4 жил тутмал нэг үзэл бодол гаргаж ирэл 4 жил тутам нэг өөр юм яриад байж харахгүй болов гэж би бодож байна. Сонгуультай холбоотойгоор маргаан зураг их гардаг. 1993 оноос 2020 оны хооронд үндсэн хуулийн зэцээр сонгуультай холбоотой өргөдөл мэдээлэл хонд 24 удаа гарсан. Бараг тал нь үндсэн хууль зөрчсөн гэж гарсан. Үүнээс үзвэл сонгуулийн үед дэмж тогтвортой, дэмж оновчтой биш гэдгээр харагдаж байна. Тэгтээ үндсөлийн зэцийн бүх шийдвэрийг оновчтой, гайхамшигтай зөв гэж хэлэхэд хэцүү л дээ. Би нэг жишээ хэлье. Үндсөөл шууд сонгуул гэж үг байгаа. Тийм ээ? Гэтэл үндсөлийн зэц ямар шийдвэр гаргасан бэ? Би эзэн шүүмжиж байгаа мэт өөрийн санаа бодлоо хэлж байна. Шууд гэдэг нь мажоритар гэсэн үг вэ гэж утгатай шийдвэр гаргасан. Зарим орон үндсэн хуультай сонгуулийн системийн тогтцоог
бичсэн байдаг. Жишээлбэл барууны орнууд халимаг тогтолцоо, боловсрол тогтолцоо гэж харуулсан байдаг. Манай үнд сурвалж сонгуулийн тогтолцоо хэлбэрийг оруулаагүй. Оруулаагүй учраас тухайн үед парламент янз бүрээр шийдээд янз бүрийн шийдвэр гаргаж ирсэн шүү дээ. Тэгэхээр одоогийн мажоритар зүйн өмнөх бүх шийдвэр буруу болж байгаа шүү дээ. Тэгэхээр цаашдаа бол одоогийн их хурл яриад байх шиг байна. Пропорционал оролцсон, халимаг оролцсон тогтолцоо хийхийг судалж байна гэж. Энэ зүг баха. Яагаад зүг байхгүй вэ? Сонгогчдын олонхын саналыг тусгах үднэс энэ тогтолцоос байж болох болов гэж бодоод байна. За зарим хүмүүсийн тэгш сонгол байх ёстой гэж бичээд байгаа. 66 оны иргэний олон улсын эрхийн багтад тэгш сонгуулийн тухай байдаг. Манай үндсэн хууль тэгш сонгуулийг олон улсын гэрээнд нэгдэж орсон боловч тэгш сонгуулийн тухай заагаагүй. Тэгш гэдэг нь ухаандаа сая 200 мянган сонгогч яваад 20 мянган гэж байдаг юм бүр аймаг баг нь холилдоод нэг багийн нөгөө баг авчаад тэгш гэдэг юм байлдаг системд ордог. Манай хөө засаг захиргааны нутгийн дэвсгэрийн нэг жил хаваад нэгдэх учраас энэ зарчмыг хэрэглээгүй байж байгаа. Тийм учраас ааштай өмсөөрдөө сонгуулийн тогтолцоогоо боловсруулалтаа үнийгээ харж үзэх ёстой болов гэж бодож байна. Дараа нь ерөнхийлөгчийн сонгуул би ирээдүйн цаг дээр цаг баг учраас ирээдүйн цаг дээр хэлэх юм анхаарал зайн зүйлийг гэж санаа оноо хэлж байна. Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуул болсон. Тэгэхдээ ерөнхийлөгчийн хурлын бүх хуулийг нэгтгэж байгаа нэг өөр юм нэгтгэж гисэн. Энэ бол сүүлдээ салгасны илүү оновчтой болсон гэж би хувьдаа ойлгож байгаа. Ерөнхийлөгчийн сонгуулийг нэг удаа 6 жилээр болгож байгаа нь намаасаа зүгдээд намдаа нөлөөлөд байх, намын нөлөөлөд байхаас их хөндөй байгаад их ачаал өгдөлтэй 6 жилийн болов гэж бодож байгаа. Энэ бол маш чухал шийдвэр. Гэхдээ одоо бас дараа нь дахиад нэг юм яригдаад байна. Сая ерөнхийдөө хэлсэн ерөнхийлөгчийн сонгуулийг их хурлаа сонгодог болъё гэж. Энэ нь сонгодог хэлбэр юм а гэж. Сонгодог юм гэж байхгүй. Зүгээр дэлхийн хөгжилтэй орнуудын жишг гэж байж болно. Өнөөдөр парламентээр сонгохыг үгүйсэхгүй дээ. Тэгэхдээ яг одоохондоо шилжилтийн хөдөлгөөнтэй ийм үед бол ард түмнээс сонгож явахад өрөөсөө буруудахгүй юм байна. Ягаад гэвэл засгийн газар огцруулдаг шиг ерөнхий сайдын нэг өдөр ерөнхийлөгчийн нэг өдөр огцруулах асуудал гараад ирж шүү дээ. Түүнээс энэ дуу жоохон боломжтой хандвал би нэг буруу төрж байгаа юм шиг байж болох байлаа. Монголд байж болох байлаа. Гэхдээ ард түмнээс хэлж сонгочоод дараа нь парламент баталдаг. Энэ нотариатын үргэлж гүйцэтгэгчлийн нэг юм дээ. Ийм тогтолцоо дэлхийн улс орнуудад байж л юм. Болохоор чинь бол албалаа. Тэгээ цаашдаа ерөнхийлөгчийг парламент сонгодог. Парламентын их мэдлийг дэвшлүүлдэг ийм хуулиар байж болно. Гэхдээ 200 жилийн өмнө тогтсон ойлголт биелсэн хууль тогтоох гүйцэтгэх эрх мэдэл, шүүх эрх мэдэл гэдэг энэ балансаар харахад ерөнхий сайд нь намын дарга ерөнхий сайд юм эсвэл ерөнхий сайд санал болгочоод ерөнхийлөгч нь их хурлаа огцруулдаг байх хэрэгтэй. Энэ бол баланс. Тэгэхээр парламент бол хязгааргүй эрх мэдэлтэй байхын зэрэгцээгээр хариуцлага хүлээдэг. Энэ хариуцлагын харилцан балансын тогтолцоог дэлхийн жишг гэдэг шиг дэлхийн стандарт гэдэг шиг улс орнуудад байж л шүү дээ. Ерөнхий сайд нь парламентд огцруулдаг. Ерөнхий сайд нь ерөнхийлөгчтэй санал болгож огцруулдаг. Би парламентыг огцруулдаг гэсэн гэж бодож байгаа. Зүгээр харилцан хяналт баланс тэнцвэрийн талаас энэ бас байж болох хуулбар юм а гэж. Хипэн болж байна. Заочлоор миний ярих минут болчихлоо. Даав бичгээр хэлсэн юмнууд байгаа. Төвчлөөд ингэж дуусгай анхаарал тавьсан байдал баярлалаа. За
Харамснах дэмжтэй баярлалаа. Тэгээд энэ сонгуулийн төв байгууллагын тухай одоо яг анх үрж байгуулагдсан тухай яригдж байгаа шиг байна. Тэгээд би 1991 оны намын нэг хэсэг Жим Төгшийн туслагаар ажиллаж ирсэн. Энэ хугацаанд одоо энэ сонгуулийн одоо энэ байгууллагатай холбоотой олон улсын хуралд оролцсон Амснаг дэмж Булгагийн алтан гэрэл, Баасан бомбын инвч гэх энэ хүмүүсийн тайлантай бас танилцсан. Энээс үндэслээд энэ 4 сарын 92 оны 4 сарын 10-нд сонгуулийн байгууллага байгуулжээ гэж ингэж болгож байна. За сонгуулийн байгууллагыг байгуулах тул тэр үеийн улсын байгууллагын төрийн байгуулалтын байнгын хороондоо дүндээ жансан дарга яг 4 сарын 11 өдөр бид нарыг хөтлөж оруулж улсын байгууллагаар батлуулж тэр өдрөө сонгуулийнхаа тойргийг батлуул сонгуулийнхаа зардлыг батлуулж ирсэн юм үйл явдал тохиолж ирсэн. Бүгдийг хэлэх таатай байна. Ингээд онцнаг дэмжтэй бол баярлалаа. Энэ үзэл баримтлалын чанартай олон талаас нь шүүн хэлцэх боломжтой ярилцах юм сайхан сэдвүүдийг бидэнд олгож өгсөн танд талархаж байна. За дараагийн илтгэлийг баярлалаа. За талархаж байна. За Европын аюулгүй байдал хамтын ажиллагааны байгууллагаас 50. За Европын аюулгүй байдал хамтын ажиллагааны байгууллагад Монгол Улсын засгийн газар гишүүнээр хэлсэн. За бидний хүлээж байгаа үндсэн үүрэг бол сонгуулийнхаа хууль тогтоомжийг бос энэ байгууллагын стандарт нийцүүлж боловсронгуй болгох, эднэрийн зөвлөмжийг авах, за явуулж байгаа сонгуулиудаа бол ажиллах боломжоор хангах ийм үүргийг хүлээдэг. Энэ үүргийн хүрээнд бол Европын аюулгүй байдал хамтын ажиллагааны байгууллагаас өргөн хэмжээний бүрэлдэхүүнтэй 300-400 хүний бүрэлдэхүүнтэй ажиглагчдын багийг бол илгээж манай сонгуулиудыг ажиллаж байсан. За сүүлийн одоо энэ 20 оны улсын хурлын сонгуул, 21 оны ерөнхийлөгчийн сонгуулиар бол эрхийн нийтийг амарсан цар тахлын одоо халдварын үед зохион байгуулагдсан учраас хязгаарлагдмал ажилтныг бол явуулсан байж байгаа. За энэ байгууллагын ажилт бол үндсэндээ олон улсын стандартад нийцэж манай сонгуулийн хууль тогтоомж, сонгуулийн байгууллагын үйл ажиллагаа бүх зүйл бол хөндлөнгийн аудитын үйлдэл өгч байна гэж та бүхэн ойлгож байна. За ингээд Европын аюулгүй байдал хамтын ажиллагааны байгууллагын ардчилсан институт хүний эрхийн газрын ажиглалт гэсэн илтгэлийг Европын аюулгүй байдал хамтын ажиллагааны байгууллагын ардчилсан институт хүний эрхийн газраас Монгол Улсын ерөнхийлөгчийн 2021 оны сонгуулийг ажигласан сонгуулийг ажиглах тусгай хорооны тэргүүн халагтай Полита Сигна таныг урьж байна. За манай хуралд бас зориуд ирж оролцож байгаа Европын аюулгүй байдал хамтын ажиллагааны байгууллагын төлөөлөгчдөө бас талархал илэрхийлье. За таныг урьж байна. Dear Chairman of the panel, thank you so much for giving such a good introduction to my presentation and the context of my work here. Honorable Chairman of General Election Commission of Mongolia, dear participants, I am also extending our congratulations on the 30th anniversary of GEC work. And as we heard, there have been 44 elections in total that the GEC has managed, and this is a wonderful experience to learn. And this is what we have indeed observed, that there is a culture of reflection and learning and making improvements. And this is very important for all electoral processes, to learn lessons and to improve, to make elections more inclusive, more democratic, and more accessible to the voters. And I would like to say that there are some really good practices that other countries can learn from you here in Mongolia. First of all, it is definitely your attempts
and successes in including people with disabilities in the electoral processes. And second of all, it is definitely your ability to include voting technologies in the electoral process, both for counting of votes and also voter identification. And I am personally very honored and thankful for the opportunity to lead the 2021 Special Election Observation Mission here for presidential elections. OSCE ODIHR has prepared and released a final report that includes detailed observations, conclusions, and also recommendations. And I will be happy to share our conclusions and observations and also the recommendations with you now. First of all, we concluded that the 2021 presidential election was administered efficiently and transparently, and that the election day was well organized. We also concluded that candidates were able to campaign freely, but highly prescriptive rules for campaigning also were present. Our mission concluded that legal framework provides adequate basis for elections, but retains excessive limitations on the right to stand and also overly restricted media regulations. We also saw that long timelines for resolution of election disputes could undermine the right to effective remedy. We also saw that media informed voters about elections. However, it offered limited independent information about the candidate platforms beyond the paid content. Our mission also prepared to deploy and observe 2020 parliamentary elections. However, as was mentioned, because of the pandemic, we couldn't do that. So I will very briefly share the comments of our needs assessment mission that was brought to our attention by our interlocutors. There was a shared overall confidence in election administration also in 2020 in the complicated setting of COVID pandemic. However, our interlocutors raised significant concerns related to vote buying on E-Day and advised ODIHR to pay attention to implementation of the revised electoral system, media coverage of the elections, and also regulations of campaigns in traditional and online media. As said, we would have wanted to follow up on these suggestions, but we couldn't deploy the mission because of the pandemic. So we were happy that we could deploy last year, and we are very thankful for the cooperation to General Election Commission and also Ministry of Foreign Affairs for all the assistance that we got then. I will also briefly go back and share the observations of our mission from 2016, because that was a parliamentary election, and obviously, as we heard, there is an incentive to improve both the legal framework and also election administration procedures to make sure that the next parliamentary election in 2024 is also run in an improved legal and procedural settings. So in 2016 we concluded that the election day was orderly and well administered, that the campaign was competitive, freedoms of assembly and association were respected. However, we concluded that substantive changes in the electoral legislation were adopted late. We also concluded that there were disparate population sizes of electoral districts. And we also observed at that time, in 2016, that there were restrictive campaign provisions and politicization of media that limited the availability of impartial and comprehensive information for voters. So also indicated a room for improvements. And now let's turn to the recommendations that OSCE ODIHR made
as a result of our observation of the last year's elections. I think I'm going back. Let's make sure that we have the right slide. Yes. So basically, our priority recommendations are the following. Continuing the revision of the electoral legal framework with broad and inclusive consultations. And we saw that there is a tradition of broad and inclusive consultations, for instance, when the changes to the constitutional framework were contemplated before the previous presidential election. Also revising undue restrictions on the right to stand, including on the basis of disability, residency, or descent. We also saw that there would be a necessity to provide for the possibility of independent candidates and for nominations from non-parliamentary parties to also participate in presidential elections. One of our recommendations is also to provide a less restrictive framework for campaigning, including the type of activities permitted, as well as the resources that can be used, and permitting campaigning between two rounds. We also suggest that there would be publishing campaign income data prior to election day. And we also suggest revising disproportionate sanctions for libel and provisions on the dissemination of false information. Also, one of our suggestions is to shorten timelines for complaints and appeals. Going on, discussing our recommendations, other recommendations relate to, first of all, timely publication of disaggregated results data by polling station. We also suggest revising procedures for voting outside of address district. We would think that the process could be improved by extending period of candidate nomination and appeals processes regarding the decisions taken thereof, and also simplifying registration requirements for citizen observers. And also, we suggest that there should be clarification of procedures for reconciling manual and electronic accounts. As we heard, it was introduced before the previous presidential election. We have some other recommendations. As I already explained, our final report is very detailed and contains our observations, and we are happy to recommend some further improvements. And these other recommendations relate to timely publication of disaggregated results data by polling station. I am afraid these are actually repeating. I'm not sure if the slides in Mongolian are repeating themselves, but I've addressed these already. So, yes. And also some recommendations from 2016. Reviewing eligibility requirements for voters and candidates, establishing effective sanctions against the misuse of state resources, enhancing the transparency of campaign finance, and establishing a single independent supervisory body for enforcing media regulations and handling of media-related complaints. So these are the recommendations that we are proposing as part of our final reports. And we, on behalf of OSCE ODIHR, stand ready to assist Mongolian authorities in this very important work to further improve the electoral framework, to make elections even more democratic and inclusive for the Mongolian voters. Thank you so much for your attention. Ихтэй бол яг Европын хамтын ажил аюулгүй байдлын зөвлөмжүүдийг, экспертүүдийн зөвлөмжийг
зүүн Европын орнуудад өгчээсэн тэр зөвлөмжүүдийг их ажиглаж яах гэж уншиж танилцж ирсэн. Нэлээд удаан хугацаанд бас бодож явсан. Армени төгсөн зөвлөмж, Украины, Литва, Латви, Польш энэ улс орнуудын хувьд одоо сонгуулийн байгууллагыг хөгжүүлэх чиглэлээр ажиллаж ирсэн. Энэ зүйлүүдийг харж иж энэ одоо хуулийн төслийг боловсруулж ингээд батлуулж харахад бол энгийн хуулийн төсөл л дөө. Гэхдээ сонгуулийн ерөнхий орон бол энэ сонгуулийн төв байгууллага хууль гарах хүртэл улсын хурлын дэргэдэх байгууллага гэдэг статустай байж байна. Өөрөөр хэл тийм одоо өвмөц онцлогтой парламентын бүрэлдэхүүн хэсэг болсон, өөрөөр хэл парламентын тамгын газрын үйл ажиллагаанд түшгэлсэн тийм бие даасан байгууллагын бус хэлбэрээр явж байна. Энэ бол сонгогчдын бүртгэлийн асуудал, сонгогчдын маргааныг асуудлууд дээр бол бие даан үйл ажиллагаа шийдвэрлэхэд бол өндөрлөж авчруулж ирсэн бол тэр өнгөрсөн жилүүд бол нэлээд харагдчихсэн. Бас өнөөдөр энд тэмцэж хэлмээр байна. Тэгээ яг ер нь Монголын сонгуулийн ерөнхий орны хувьд бол нэг тийм сонгуулийн тогтолцооны загвар гэдэгтэй адилхан сонгуулийн байгууллага маань ямар загвартай явах юм бэ гэх асуудал бол ер нь байнга тавигдж ирсэн гэж би боддог. Шүүхийн амтлагтай сонгуулийн төв байгууллага байх юм уу? Өөрөөр хэл асуудлыг эцсийн шийдвэрлэдэг сонгуулийн маргааныг бүрэн төгс утгаараа шийдвэрлэдэг бусад одоо сонгуулийн Солонгосын сонгуулийн комиссийн шинжтэй ийм байгууллага байх юм уу? Эсвэл засгийн газрын хандлагатай сонгуулийн төв байгууллага байх юм. Энэ Европын дотоод хэргийн яамд зохион байгуулдаг. Тэр нь бол төрийн албаудын нэр хүндтэй бие даасан байдаг энэ тогтолцоотой улс орны загвараар явах юм. Эсвэл одоо холбоо хэлбэртэй ийм одоо байх юм уу? Ийм асуудал явж ирсэн. За өнөөдрийн байдлаар Монголын сонгуулийн ерөнхий орон төлөвшөж байгаа байдлыг харах юм бол сонгуу одоо холбоо хэлбэрийн шинжтэй байгаа. Шүүхийн хандлагатай биш, засгийн газрын хандлагатай биш. Тэгээ бие даасан сонгуулийн төв байгууллага энэ дотроо сонгуулийн маргааны тодорхой хэсгийг үе шатыг бол бас одоо өөртөө авсан. Тэгэхдээ бас засгийн газрын тодорхой байгууллагуудын хүч оролцоо хавсран хэрэгжүүлдэг. Ийм харьцангуй одоо ямар ч төлөвчдийн хувьд ийм шатанд явж байгаа. Зүгээр дараагийн одоо ардсан сонгуул ба одоо ба ирээдүй гэж энэ ирээдүйд ямар болохыг бол төсөөлөхөд хэцүү. Гэхдээ миний төсөөллөөр бол хоёр хандлага одоо аль нэгийг сонгож явах болов гэж бодож байгаа. Энэ нь бол нэг бол сонгуулийн төв байгууллага одоо байгаа хэлбэрээр цааш явсаар байгаас Солонгосын сонгуулийн төв комисс шиг мөрдөн шалгах, маргааныг шийдвэрлэх хүчтэй бүхий байгууллага болж цааш төлөвшөв. Нөгөө хоёр дахь нь бол одоо Европын орнуудын хандлагаар ерөнхийдөө бол одоо цаашаа зөв миний төсөөлөл энэ дээр зарим хүн бол өнөөдөр ярихад тохиромжгүй байж болох ч гэсэн би 30 жилийн босгон дээр бас хийе гэж бодож байгаа. Энэ бол статистикийн газартаа Монголын статистикийн байгууллагатай сонгуулийн ерөнхий орог нийлүүлсэн хэлбэрээр цаашаа одоо хүчийг нэмэгдүүлэх гэдэг сулруулах утгаар биш. Ийм хэлбэрээр явах хэрэгтэй болж байгаа. Яагаад гэвэл сонгогчдын бүртгэл, сонгогчдын статистик маш их холбоотой ажиллаж байгаа. Одоогийн сонгуулийн ерөнхий орог өндөртэй харьцуулах юм бол сонгуулийн автоматжуулсан сэтгэл одоо бүртгэл систем талаас бол маш их зүйлийг хийж чадсан. Ер нь бол зарим тохиолдолд сонгуулийн ерөнхий орооны статистик мэдээллүүдийг үндэсний статистикийн газар авч ашиглаж байгаа. Хүүч бол бидний үед ажиллаж байхад сонгогчдын бүртгэл гэдгийг бие дааж хийдэг ус сонгуулийн одоо хугацаанд ажиллаж байхдаа иргэний бүртгэл дээр түшгэлдэггүй байсан. Тэр үед бол иргэний бүртгэлийг хийж байгаа байгууллагууд баг сонгогчдын бүртгэлийн асуудал дээр тэр үед нь иргэний бүртгэлээ зэгцлэхтэй сонгуулийн үед ашигладаг ус засаг дарга. Одоо та нарыг ирэхээр чинь ашгүй нэг хэдийн иргэдийн асуудлыг шийдчихэж авах гэдэг байдал байсан. Энэ үеийн байж байгаад бид нар энэ 11 оны сонгуулийн хуулийг өөрчлөлтөд нэг өөрчлөлт хийсэн нь энэ маргаантай байдлыг эзлэхийн тулд сонгуулийн хороодыг төрийн албан агчтай бүрдүүлж ажилуулдаг нэгдүгээр алхам гэж, хоёрдугаар сонгогчдын бүртгэлийг тусдны ихэ болж иргэний бүртгэл зүйрлсэн тогтолцоог шилжүүлж иргэний бүртгэлийн байгууллагын сонгуулийн байгууллагын ажиллагаанд татан оролцуулдаг болсноор бол энэ чиглэлд үүсчихсэн хүндрэл маргаан бол үндсэндээ дийлэх хэсэг нь бүхэн алга болчих чадсан гэж баг хэлж болно. Одоо харамсалтай нь бол нэг асуудал байна. Одоо ба ирээдүй гэж байна. Одоо дээр ярих юм. Буцаагаад одоо гараар зөвхөн тоолдог болъё гэж ярьдаг хүмүүс бий болж байна. Буцаагаад сонгуулийнхаа өсгий ороодыг намыг төлөөлөлтөөр бүрдүүлье гэдэг болж байна. Өчигдрийн зовлон өнөөдөр одоо мартсан байдалтай.
тэрийг ярьж байгаа хүмүүсийг харахаар зэрэг өчигдөр яг тэр үе сонгуулийн үйл ажиллагаанд оролцож исэн хүмүүс болж байгаа. Тэрийг засах гэж бид аягүй их зовлон туулж энэ асуудлуудыг шийдэж маш их хугацаа алдаж маш хэцүү байдал шийдсэн. Гараар тоолж чадхаа болоод одоо автомат систем рүү орсон байхгүй юу? Бусад улс орн аягүй амархан гараар тоолоод иждэг гэж зарим нь яриад байгаа. Тэр хамархан гараар тоолоод байгаа асуудал дээр асуудал үүсээд л тэрийг шийдсэн байхгүй юу? Тэгээ тэрнээс хойш яг хөө мэдээж гараар тоолдог үед бүр үлдэх их байдал их байсан. Одоо ч гэсэн автомат машин дээр байж л байгаа энийг бол. Гэхдээ өмнөхтэй харьцуулбал хууль ёсны байдал нь бол ихээхэн өөрчлөгдсөн. Тэр байтугай сая өнгөрсөн одоо Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчийн сонгуульд Трампын баг энэ одоо бидний Dominion Vote гэдэг компани систем дээр хэрэгжилж байгаа гэдэг асуудлаа тавиад тэгээд тэр компани сэргүүлцээд шүүхд хэмжлэг гаргасан. Тэгээд тэрэн дээр бол нөгөө талууд бол өөрийгөө зөв бид